Наад сонгуулийн чинь дүм болов ер нь ерөнхийдөө урьдчилаад гарддаг болцсон байж тээ Монголд. Ер нь Монголын сонгууль гэдэг бол жок гэж хэлдгийн. Ер нь бол ойногоо болцсон байна. Энэ юугаар дамжуулж хийж байгаа нөхөр бүртгэлээр дамжуулж хийж байгаа энэ бүртгэлийн байгууллага. Дээр нь энэ сонгуулийн нэг автоматжуулсан систем байгаа шүү дээ. Энэ систем дотор асуудал орсон байна. Сайн нэг сонгуулийн дүн гарсны дараа боо юм болоо биз дээ. Тэнд таслал гарлаа. Тоо ингэж өөрчлөгдлөө болохгүй юм байна гэд. Тэгээ бас шаардаад байлаа нөгөө хар машин дотор өгсөн сандлын хуудасаа тоолъё гэд. Тэрнийг тоолоод юу ч гарч ирэхгүй. Тэр хар машин өгсөн сандлын хуудасыг тоолоод тэр яг байгаа байгаатайгаа газар дээрээ тулаа лээ. Хамгийн гол асуудал тэр машинаас гараад хорон дээр байгаа хэсгээс гараад хороо руу явах, хороноос гараад дүүрэг рүү явах. Бүр хамгийн гол нь дүүргээс гараад сонгуулийн ерөнхий хороонд явах. Тэр хооронд дэлгэцэн дээр гарах. Тий. Тэр дэлгэцэн дээр гарах тэр хооронд чинь наад тооч нь засагдчихад байна. Тэр суманд баг дээр байгаа тэр хар машин ямар ч асуудал байхгүй. Ажиллаж байгаа зөв байгаа тэр мэрэгчлүүдийн хэлээд байгаа үнэн. Гэхдээ сумаас аймаг орох. Тэр аймагаас сонгуулийн хооронд ихтэл асуудал үүсчээд байна. Тэгэхээр би нэг юм шаардаад байгаа шүү дээ. Яг нэр дэвшиж байгаа хүн тэнд оролцож байгаа эрх ашигны хөндөгдөж байгаа намууд нэг л шаардлага тавиач. Хар машин дээр тоолсон тоо. Тэр тоолсон тоогоос дараачийн шатанд явж байгаа тоог дандаа цаасаар баталгаажуул. Эндээс 667 гэдэг тоо явлаа. Аймгаас явахдаа энэ хүний авсан санал аймгаас явахдаа 6037 гэдэг санал явсан. Гэтэл ягаад 8037 болчихо? Ягаад минийх 4000 болчихо? Яг тэрнийгээ цаасаар баталгаажуулаад давхар цаасаар хянаад яваа. Европын холбоо олон улсын биеийн сонгуультай холбоотой зарим нэг хуралд оролцож ирсэн. Надад маш сонгуулийн энэ нэг судалдаг бүр нарийн юм судалдаг зарим одоо хүмүүс мэрэгжилтнүүд одоо тэр улсууд нь ирж хэлж ирсэн шүү. Танах бол одоо тийм болсон шүү дээ. Одоо Сталиний нэг үг байдаг шүү дээ. Сонгуулийг хийхдээ биш тоолохдоо л байдгийн гэж. А Монголд өнөөдөр юу болсон бэ гэхээр тэр тоог гаргах процесс яаж оролцохдоо л байга. Тэгэхээр энэ орон нутгийн сонгуулийн дүн мөн энэ бол би бол шийдэгдсэн асуудал доо гэж харж байгаа шүү дээ. Энэ ирэх Монголын сонгуулийн дүн шийдэгдсэн. Энд бол зүгээр л Монгол бол сонгуулийн хувьд бол хойцол онгос болцсон баг.